За, сайн байцгаана уу? Өнөөдөр би онцгой юм хийхгүй. Гэхдээ өнөөдөр миний нэг өдөртэй хамт юм аимшигтай хэрэггүй. Миний нэг өдөртэй хамт байцгаая бүгдээрээ. Өнөөдөр болохоор манай энд нөгөө ойрхон байдаг залуучуудын нэг хувцас мувцас байдаг нэг тиймэрхүү гудамж байдیں۔ Тийшээ явах гэж байна. Тийшээ яваад өчигдрийнхээ авсан шилэн дээр бас өнөөдөр миний энэ гар утас энэ нөгөө бичлэгний гар хоёроос ойлголцохгүй байна. Нэг шинэ юмс байна. Энийг өмсчихье. Одоо өчигдөр амар гоё нартай байсан. Өнөөдөр бас бүүдгээр болцсон байна. Өнөөдөр бас дахиад бороо орох юм шиг байна. Ер нь хэсэгтээ дандаа бороотой юм шиг лээ. Шилээ авна. Ер нь бүх шилээ авах байх гэж би бодож байна. Нөгөө нэг шилийнхаа би энэ юуг нь доторх шилийг аваад ийм аран болгоцсон. Тэгэд энэ шилийг авчээ. Энэ шил нь очиад нөгөө нэг шил тааруулахад хэрэг болж магадгүй гэж бодоод энийг аваад миний зүүдэг шил болохоор энэ өчсөн энийг аваад би өөр юм дандаа юм жижиг цүнхнүүд үүртэй ууг нь энэний тал маш. Гэхдээ энэ жоохон том хаяа бас би хаяа бас хэрэг болох юм билээ юм том цүнхнүүд чинь. За тэгээ одоо гутлаа өмсөе. Тэгээ гарцгаая. За гэрээсээ ирсэн гарчлаа. Энэ маань бодоос нэг маань бодоос гүгээд тах юм. Унтарсан уу? Үгүй үсттэй. Унтраагүй үсттэй. 1 2 манай хоёр дахь болохоор бид хоёр шатаар буучтэй. За ямар тач бид хоёр гэрээс хөдлөөд явж байна. Одоо амар бүүдгэр байна ёо. Миний өсний маань утга учир жоохон хэцүү л байна. За болох байх. Ямар тач хамгийн түрүүнд очиод шилээ тааруулна. Тэгээ хажууд нь кофе шоп байгаа, тэндээс юм авч ууя. Нэг ихний ээлжин тэм төлөвлөгөөтэй байна би. Энэ за тэгээд тэнд очиод уулзцгаая бүгдээрээ. За бид хоёр нөгөө газараа ирсэн. Зогсоолууд нь бүгдээрээ дүүрсэн байна. Йоо миний тайрсан өсөн минь харлаа. Нөөг нь би тэгшний бодвол тэгшин тайрсан зав. Тэгээ би яж бас өөрөө бурцар өстэй болохоор энэ ингээ бомбоод байхгүй. Гэтэ угаасаа юм димэл юм хийсэн байсан. Тэгээд ингээд дандаагаа амар сонин. Сонин байна. Байна уу? За бид хоёр машинаа ямар тач тавьчихлаа. Машинаа тавиад явж байна. Би энэ гарныхаа бас жоохон учрыг олохгүй жоохон хэцүү л байна. За ямар тач нөгөө газраа ирчихсэн явж байна. Энэ нас анх ирээд энэчээс амар хоцолтой энэ газраас. Одоо бид хоёр өсчин солиорч нүдний шилний газар руу явж байна. Энэнгүүр битүү тоглоомын газар, кофе шоп, жижиг сайжиг юмнууд зартай газар байна. Энэ нэг юм шинэ газар нэг ч. Энэ юм утасны кейсний газар энэ бүр амар үнэтэй. Миний тоглоомын газар тоглохоор бүр ёо амар шар хөдлөөд амар их мөнгө үрдэг. Энэ өстой мөнгөний зарлагны газар өстой бүр. Яг энэчээс авахын үед авч л байсан л та. Тэгтэл жоохон харамсмаар. Одоо ингэ сүүлд нь болохоор амар харамсдаг. Худлаа тухайн үедээ бүр үхчихэж байгаа юм шиг л хамаг карт уншуулаад л тоглодог байлаа. Энэ амар хүмүүс амар их байна уу. Одоо нүднийхээ харааг шалгуулт юм уу гэж бодож байна. Уг нь хасах нэг л байгаа л да. Нэг тал нь баруун тал нь бол хасах нэг, нөгөө талын хэдийн сайн мэдэхгүй байна. Өмнө нь шалгуулахад хасах нэг байна гэсэн хэврэл байгаа байх гэж бодож байна. Энэ бол маш гоё газар. Энд үдэн идэх маш гоё. Оливи анги байна. Оливи ангаас үүнд юм авах юм байгаа. Чи кофе авч гэж юу? За. Шаа кофе аваад үлдэнэ гэж чинь би тийш орж нүдэн шилээ хийлэх гэж байна. 안녕하세요. Сайн хараагаа үзүүллээ. Тэгээ нэг тал нь хасах нэг, нэг тал нь дойл 75 та байна. Яг энэ зүүн тал нь бол хэвээр байна. Өмнө нь олжуулэхэд бас 0.75 та байсан. Энэ тал нь баруун тал нь дахиад жоохон буурсан юм шиг байна. Тэгээд энэ болохоор нөгөө линз шилний газар ахгүй юу? Тэгээд янз янзын линз шил байна. Линзнүүд байна. Энд бас ямар би тэгж байгаа нэг линз авна гэж ер нь бол бодож байгаа. Гэтэ нэг одоохондоо би бүр байнга шил зүүдэг болохоор гайгүй байх уу? Хэмжиж юм амар амар линзнүүд. Шагаа тэр гадаа кофе авахгүй хүлээж яг энэ хажууд нь мега байдیں۔ Тэнд хүлээж байна. 네. 핸드폰 뒷자리. 뒷자리요? 아, 0718. 40718? 아니, 0718. 0718. 네. 0718. 네. 유한성? 아니요? 성함이? 성함이 오양가. 오양가? 아, 네. 그런 거 그 없을 것 같아요. 아, 체크 안 하고. 네. 네. 보세요. 네. Өмнө нь энэ бүртгэл хийлгэж байгаагүй. Тэгээд сая бүртгэлээ хийлгэж байгаа юм уу гэдэг ч байна. YouTube дээр бичлэг хийх юм тийм ээ л хэлээ одоо. Ямар 200 subscribe та гэж хэлдэг юм чи. Эцэд л нөгөө гарны манд цэник дуусаад байна. 아, 같이 네. Энэ үсээ яа. Шаа нөгөө нэг өмдөмсвац. Манай ээж намайг ингээд ийм богино хүн үсээ ургуулмаар байх юм бол ийм урт устайгаа ингээд хамт ингээд байлгаад байх юм бол ус хурдан ургадаг гэж хэлж байсан. Шин зүүхээр ингээд дотор мухаар ингээд толгой эргээд шил зүүдэг хүмүүс тэгдэг. Манаас дүүд хэлсэн чинь манай дүү бас амар удаа шил зүүж байгаа. Тэгээ ямар ч яг ижилхэн харааны шилээ хийлгсэн ч шилээ соль голонд яг тэгдэгс. Би яг анх энд шилээ илгүүлээд зүгээ гарч бүр дотор мухаа оргоод толгой эргээд тэгээ нэг өдөр зүүсэн ч гайг болцсон. Одоо бас тэгэх бах та. Намайг ард би зогслон мохслоо гэд хэлээд байгаа юм. Ямар хэцүү. Яг энэ шил ингэж хэлэхээр 50 болдог. Гэтэ араамаа бүр амар хямдхан авсан болохоор бас яг. Уусаа шил тааруулж ингэж хийх жоох үнэтэй л байд юм шиг. 그런 것 같아요. 수가 언니가 알고 있는 것보다는 조금 눈이 나빠진 것 같아. 그러나 한 봐요. 단계 정도. 네. 껴보세요. 네. 잘 보이겠네. 잘 보이세요? 네. 부드럽지 않으세요? 네. 아, 다행이다. 계산은 닦는 것만 드릴게. 네. 그 가방에 드시고. 네, 감사합니다. За, болчихлоо. Биш л. Юу шилэндээ. Хорооныхоо шилэг хэлчихлээ. Яа, одоо яг ингээ гарч ирэхээр ингээ дотор мохоор идэх байхгүй. Энэ дотор зүүж үзэхээр уг нь зүгээр. Тэгээ гарч ирэхээр ингээд амар муухай, додроо муухай байгаад байд юм аа. Peach тэй. AIDS юм уу? AIDS дээр кофений one shot хийсэн байна. Буруу тийш авчиж. За, ямар ч тач маш сайхан байна. Сайхан харагдаж байна. Шин шилтэй боллоо. Биш, юуны зам гэрлэсэж гэж. Усаа орж гэртээ юм ахаас. Одоо дайсаар бас уух юмдаа орж болохгүй. Йоо, одоо ингэ газар руу харахад аим дотор хүрээцдэг. 계단 이용 시 손잡이를 잡아주세요. 계단 이용 시 손잡이를 잡아주세요. Йоо. Хийгсэж. 네, 나가세요. За, бид хоёр сая юу руу ороод нэг хэдэн хувцсны дэлгүүр орсон чи олигтой юм байхгүй нөө. Тэгээ би нэг дэлгүүрээс үсний хавчаар л авлаа. Хавчаар маань сайн харагдахгүй байна. Ажиллаж байна. За, тэгээд явж байна. Гадаа жоохон сэрүүхэн ч юм шиг, халуун ч юм шиг, дотор орох амар халуун цаад. Гадаа гарч ирэхээр салхилаад битгүй цэп юм биш наа чаа. Тэр нэг юм иддэг юм уу гэсэн. Юм идэх газар маань олдохгүй байх юм. Юу идэхээ сайн мэдэхгүй. Уг нь бас юм нэг зураг авахлах газар зураг авахлаа гэж бодсон. Тэгсэн чинь нөгөө дээрээс авдаг нэг зураг, дээрээс авдаг нэг зургийн газар байт. Тэр тэгсэн чинь өмнө байсан. Одоо байхаа болчих. Өмнө ч бас энэгээр ингэж явах бас гоё шүү. Би сая нөгөө энэ нөгөө нэг гарны application ээр биш, зүгээр шууд камераараа бичлэг хийх гэсэн чинь mic маань тэгж холбогддоггүй юм шиг байна. Хэлбий ч юм уу? Ойр тийдэг юм чинь үү? За, бид хоёр такайби идэхээр боллоо. Аяш ороод сууч бичлэг хий. За. Мартаж хоолны газар ороод ирээ суучихлаа. Бид хоёр захиалгаа авах гээд хайж байна. Энд авах юм уу? Ундаа уухгүй. Эндхийн 불닭 ын солиор чинь нөгөө такгалби айгуу дайжгүй амар том ирдэг. Нэг будаа авчихгүй. Зүгээр энгийн будаа. Аа. Будаад хэмсээ өгдөг. Өгөхгүй. Өгөхгүй болохоор ингээд пялдуу байгаа зү. За, бид хоёр цагаа энэ нөгөө нэг панча энтрийн бүгдээр өөрсдөө очиж авдаг. Би одоо бичлэг хийж болохоор явж чадахгүй. Миний харь явдаа. Би үсээ авчаараа үсээ босон сүүл шиг юм гарчиж үснээс маань. Тэгвэл үсээ задаа яваадсан чинь амар халуун байна. За, эд цүнхээ тайлаадах. За, бүгдээрээ панчаануудыг харъя. Ямар ямар панчаар ирсэн байна. Бидний панчаанууд надад амар таалагддаг гоё. Яг хүний иддэг панчаанууд ирдэг байхгүй. Хоол маань ирчихлээ. Ийм хоол байна. Одоо жоохон cheese ээ хайлуулад идэхэд. Хоолндаа. Той будаа хийж идээд тэг барахгүй ингээд үлдчихлээ. Брэм их болчихлоо. Жууси бит хоёр нэг юм бардгүйг мэдгүй дахиад хоёр хүнийхээ захиалж. За бит хоёр явсаар агаад энэ манай энд Ансанд гэдэг нэг Ва стадиум гэдэг амар том тийм стадиум байдیں۔ Тийшээ ирсэн дотор руу нь орж үзье гэсэн чинь оршуулахгүй юм шиг байна оо. Халттай нь ордог хаалганууд нь. Тэгээ бит хоёр сая энэ доор машинаа тавьчихаад тийшээ явж байна. Жижигэн гүүрээ тийм байна. Тэр гүүр лөө гарч үзгэе. Угаасаа гүүр нь дээр л байгаа юм байна л да. Гадаа амар гоё юм. Нэг халуун байгаа болтон нэг гоё. Яг зуны нэг орой шиг л энэ. Зуны нэг жоохон сэрүүх орой шиг. Энд дэр нэг шилэн замтай юм байна. Бүгдээрээ замыг харъя. Ийм нэг шилэн дүү ч юм уу ямар ч нэг замтай юм байна. Иймэрхүү харагдаж байна. Аим гоё харагдчих. Одоо яг намар болох гээд ер нь моднуудын өнгө амар гоё харагдчихэв. Метро явж байна. Ийм том сүм байна. Энэ юу юм? Энэ бас юу юм бэ? Аа, тий, театр. За нэг иймэрхүү цаг агаар маш гоё болохоор ийшээ тийшээ явхад амар урамтай байна. Нэг бол амар халуунд ийшээ тийшээ гарах амар хэцүү. Тав алхаал хөлс бас гойжол заа. Амар халууцаад амар хэцүү байдаг хгүй. Гэсэн чи одоо сайхан сэрүүхэн наашаа цаашаа янз бүрийн юм үзээд явхад бас амар дайжгүй. Манай бас яг энд ингээд юм үзэж харъя гэхээр бас гоё газар юусоо байхгүй маа. Энэ минь бол нэг тийм бас яг гоё. Хэрвээ дотор нь оруул гоё л ахaltaй чи бүр амар том болохоор данч дотор нь ч орж үзэж болохгүй тэгэл нэг гаднаас нь хальт хараал ингээл явах юм байна. Би бол Солонгосын Янсан гэдэг хотод байдаг байхгүй юу? Хэрвээ зарим хүмүүс хэрвээ энэ Ансанд ирэх гэж байгаа бол миний бичлэгэндээ гарсан газар идэрлүү явхаар бол явж үзээрэй гэж хэлье. Гэтэ манай Ансанд яг ер нь манай энэ хавь яг ойрхон гэх юм бол нэг явж үзэх газар бол ер нь жоохон ховор. Яг угаасаа явж үзэж болохгүй газрууд нь бол угаасаа сөүлтөл байгаа л та. Яваагүй амар удаж байна. Хамгийн сүүлд хизээвсэн санахгүй байна. Бит хоёр бараг сөүл мөвл их ордгоо юм уу? Угаасаа нэг тийм орох зав байдгүй. Тэгэл амарсан үедээ тэгэл аль болох гэртээ нэг ойр зургийг хаваарай нэг гарвал гарчаал тэгэл гэртээ ирж амардаг дөө. За нөгөө стадиума гейт нэг дээр нь хүрээд ирчихлээ. За найзуудаа миний нөгөө гарны маань цэнийг утасны маань цэнийг одоо ингээ бүгдээрээ хамт дууслаа. Тэгээд гэртээ хараад Daiso-гоос бас хэд юм авсан тэрийг харуулъя. Тэгээд манай гэрт очиод уулзцгаая найзуудаа. Түр бай. 2,000 years later. За бүгдээрээ Эргээд уулзлаа. За, түрүүн Daiso орохдоо авсан хэдэн юмнуудаа харуулъя. Бас гэртээ ер нь жоохон хэрэгтэй юмнууд авсан. Бас өөртөө хэрэгтэй. Бас манад ирсэн зочдод бас хэрэгтэй юмнууд авсан. Сайн манай гэрт манай гэрийнхэн ер нь олуулаа ирсэн. Тэгсэн чинь ер нь жоохон хамгийн дутмаг байсан, жоохон гачигдалтай байсан юмнууд маань аяга шаазан байсан. Бид хоёр чинь ер нь бол нэг 2 тавг, 2 шүлний аяга, нэг тиймэрхүү ер нь л нэг цөөхөн аяга шаазан тая. Тэгээд Daiso-д чинь өстой байхгүй юм байхгүй болохоор Daiso-гоос харж байгаад нэг хөөрхөн аяга тавг авсан. За, тэгээ бүгдээрээ тэрийг маань үзэж сонирхцгоё. Би нөгөө өчигдрийн авсан унтлагын хувцас өмссөн. Энэ маань ингээ намайг дагах хэрэгтэй байхгүй. Унтлагын хувцсыг өмссөн байна. Энэ бол үнэхээр таалагдчихж байгаа. Энэ ганц юм дотоороо жоохон юм өмсөхгүй бол, дотоороо ингээд юм өмсөхгүй бол юу? Наад ямар хэт. Дотор нь юм өмсөхгүй бол жоохон ингээд хамаг юм жоохон харагдчихсан. За, тэгээ бүгдээрээ авсан юмаа харцгаая. Энэ Daiso-гийн утастай жоохон аяга шаазантай болохоор жоохон хүнд юм байна. За, бүгдээрээ mic энэ зүч. За, энэ ингээд гар маань ингээд жоохон надаас ухаантай ч юм шиг. За, эхний ээлжинд манад ер нь яг нэг ийм хавтгай ийм хутгуур байхгүй. Би нэг pancake хийж идтээ. Тэгэхээр нөгөө нэг ингэж яг гоё ингэж эргүүлэх хутгуур байхгүй, жоохон хэцүү байсан. Тэгээ нэг ийм хутгуур авсан. Энэ маань 2000 вон юм байна. За, ингээд Daiso болохоор ийм аяга шазан ийм сонинд орож өгдөг. За, ийм хөөрхөн шүлийн аяга авсан. Энэ ингээд 2000 воных. Хөөрхөн мааз. Нэг амар тийм хямдхан биш, хөөрхөн бас зузаан. Бас харагдцсан бас айгүй хөөрхөн. Ер нь бол энээс ингээд 2-ыг авсан. Энэ ингээд шүлний юм жижиг аяга. Энээс 2-ыг. Би бас өөртөө ийм аяга авсан. Энэ амар гоё маягийн харагдаж байгаа зүснэх. Бас хөөрхөн их юм орохоор энэ ингээд 3000. Тэг гэртээ гарын альчуур авсан. Манай гарын альчуур бас айгүй цөөхөн байгаа. Тэгээд ийм гарын альчуур энэ болохоор бас 3000 воных юм байна. За, энэ бас нэг тавг. Бас ийм тавг авсан. Хуурга муурга хийгээд идвэл хөөрх юм болоо гэж бодлоо. Манад уг нь тавг байгаа. Тэр ихтэй арай том байгаад байгаа байхгүй. Тэгээд ийм хөөрхөн жижигнийг авсан. Энэ болохоор 3000 вон. Энийг бол юунд хийж болохгүй маань. Пэйжэнд хийж болохгүй тавгнууд юм байна. Ер нь халуул хагарах магадлалтай л гэсэн үг юм байна л да. За, дахиад нэг юм альчуур. Ер нь Солонгосын ус нь жоохон тийм цагаан юм жоохон өнгийг алдуулдаг байхгүй юу. Тэгээ гараа альчууруудыг жоохон тийм гэгээлэг өнгө авахаар жоохон өнгө нэг сонин болоод тэгээ ер нь жоохон ингээ бараан альчуур авчихдээ. Энэ бас ингээд 3000 вон. Энэ бас нөгөө тавгны маань хосно нэг ижлийн аим хөөрхөн хэлбэртэй газ. Гэтэ энэ нэг юм мөнгөлөг гэсэн энэ нэг хүрээлцэн магадлаг энэ нь жоохон арилж магадгүй гэж би бодож байна. Гэтэ яах юм байгаа сайн мэдэхгүй байна. За, тэгээд ийм хоёр ийм сав авсан байгаа. Энд жоохон хийх юмнууд байгаа. Галтгооныхаа нэг юмнуудыг жоохон салгаж малгаад ингээд хийх бодолтойгоо. Тэгээ энэс хоёрыг авсан. Тэгээд манай гарын савнгууд дууссан байсан. Даавын гарын савн авсан 3-ыг. Энэ нь болохоор нэг нь 1500 юм байна. Бас энэ өнгөрүүшээ нөгөө нэг юм наалтаа өсмөс наалтал бит хоёр энэ өнгөрүүшийг амар хэрэгэлдэг байхгүй. Миний үс амар ундаг. Тэгээд цагаан эрэл мэрэлээ ер нь өнгөрүүш татдаг. болохоор энэ маань дууссан байсан. Энээс бас ингээд дотроо хоёр ширхэгтэй 2000 вон юм байна. Энэ болохоор дотор хувцсны саван. Бит хоёр ер нь дотор хувцсны савнгаар дандаа дотор хувцас угаадаг. Угаасаа дотор хувцсны савнгаар дотор хувцас л угаа штэ өөрийгөө авах тэ. Энийг ер нь байнга хэрэгэлдэг. Энэ нэг нь 500 вон гэдэг бол аим хямдхан. Тэгээ энээс ингээд дүрийг авсан. За энэ нэг энэ одоо сакс маань нэг нь ингээ 1000 вон. Ингээд хоёулаа 2000 вон. Гол яг авах гэж явсан зорилго маань энийг авах гэж явсан. Гэтэ энэ бит хоёр өмнө нэг би Daiso-гоос авсан бичлэг дээр хоёрыг дотроо хоёртог байсан. Авдаггүй уг нь тэгсэн чи орсон Daiso-д маань энэнээс өөр байхгүй. За яг эхний ээлжиндээ нэгийг хэрэглэжээ. Тэгээд хоёроороо байдаг Daiso өөр Daiso орохоор авъя гэж бодоод эхний ээлжинд нэгийг авсан байгаа. За нэг ингээд иймэрхүү боллоо. Нийт дүн маань 37200 боллоо. Нэг тэр авчаа болсон 37-той. Тэгээ артлынхын тоог санахгүй. Иймэрхүү юмнууд авлаа. Яг уу гэртээ ер нь хэрэгтэй. Угаасаа ер нь нэг хэрэггүй юм угаасаа аавна гэж байхгүй. Угаасаа Daiso-д ер нь бүх л юм хэрэгтэй л юмнууд байдаг болохоор тэнцэнээс хэрэгтэй юмнууд авчиж авсан. За тэгээд Daiso-гийн маань сонир хачин ийм байла. Өөрч юмгүй дээ найзуудаа. Өнөөдрийн миний нэг өдөр иймэрхүү байлаа. Өглөө босоод цай цугаагаа устасанд орцоод бит хоёр гарсан. Шилээ хийлэглээ. Жохон тэр хаваар явж жохон зугааллаа. Тэр авчных онц бас байхгүй байна уу? Онц гоё юмнууд нэг байхгүй. Яг л байдаг юмнууд байдгаараа л байсан. Тэгээд дэлгүүрээс аятайхан юм авъя гэсэн чинь ер нь жоохон хүүхдүүдийн хувцас ер нь айгүй их байна. Голцоо. Үгүй ер нь бол тэгэл яг өмсгөл ах л та ер нь. Гэхдээ миний бол сонирхдаг юмнууд бол байхгүй байсан. Тэгээ яг авах гэж байгаа юм а захиалаад авцгаая гэсэн шийдэлд бит хоёр хүрсэн. За тэгээ миний нэг өдөртөө хамт ирсэнд баярлалаа. Бит хоёр орой хоол идэхгүй байх. Түрүүн хоол идсэн. Тэгээ орой хоол би бол хоол идэхгүй. Шагаа нэг эдүүлийн хавьяас нэг юм олоод идэх байх. Тэгэл бит хоёр нэг телевизэр үзцгээж байгаа л унтандаа. За нэг миний нэг өдөр иймэрхүү байна. Өнөөдөр хаавч ч юм хийлээ. Ийшээ тийшээ жоохон бас олон хүнтэй божигналаа. Тэрнээс биш би ер нь нэг гэртэл ер нь байдаг төрлийн хүн байна хөө. За тэгээ миний нэг өдөртөө хамт байсанд баярлалаа найзуудаа. Дараагийн бичлэгтэйгээ удахгүй уулзъя. Дараагийн бичлэгээр өөр бас сонин сайхан солио гажуу юм хийвэл бичлэгээ оруулна. Тэгээд онц юм хийхгүй бол бас бичлэг хийгээд ахаар чинь бас жоохон тийм юм болов гэж бодсон. Одоо гоё шинэ аяганда нэг сайхан сүтээ найруулдаг цай авчирсан тэрийг хийж унаа гэж бодож байна. За тэгээд бичлэгтэй маань хамт байсанд баярлалаа. Цаашдаа надтай дандаа хамт байгаарай. Бичлэгнээр маань лайк дараарай, subscribe хийгээрэй, коммент бичээрэй. Бас гоё санал хэлээрэй. Чи нэг тийм бичлэг хийгээч гэд саналаа бас хэлээрэй. Тэгээ миний Instagram-ыг бас дагаарай. За тэгээ дараагийн хамжлалаар уулзцгаая. Баяртай найзуудаа. Bye bye.